Бизнес үүрэг нэвтрүүлэг энэ удаа өнгөрсөн онд олон нийтийн санал асуулгаар бизнес үүрэг оны онцлог стартапаар нэрлэгдэж байсан Анри Today сайтын үүсгэн байгуулагчдын нэг ундралыг онцолж ярилцлаа. Анри Today сайт нь 2 жилийн өмнөөс хэвлэл мэдээллийн салбарт шинэлэг өнгө төрхтэйгээр гарч ирж, гарааны бизнес, технологийн тухай мэдээллээр өөрсдийн уншигчдын хүрээллийг хэдийн бий болгож чаджээ. Мөн Анри Today сайт нь үүсгэн байгуулагдсан 1 жилийн ойгоос эхлэн энтерпренеруд, салбарын лидерүүд болон 1000 гаруй залуусыг цуглуулсан Amplug арга хэмжээгээ 2 жил дараалан амжилттай зохион байгуулжээ. Оюутан болоогүй байхаасаа л UBS телевизийн спортын албанаас ажлын гараагаа эхлэж байсан ундралын ажлын арга барил Анри Today сайтынхны хэрхэн ажилдаг талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Анри Today сайтын үүсгэн байгуулагчид Ганзориг Бацаяа нар ярилцлаа. За сайн уу надаа? За сайн байна уу? Ажил нь сайн уу? Сайн, танд ажил сайн уу? Сайн, урилга хүлээн авч ярилцсан нь баярлалаа. Маш баярлалаа нэвтрүүлэг хэрэг. Арт юнер төвлөрч ажиллаж байна. Бид нэг одоо залуучууд зориулсан дундын офисийн төслийг эцсийн шатндаа орчихсон. Бодохгүй нэлээд их гэхдээ тэрэндээ бэлдчихэ. Тэр ч нэрээ их том ажлыг танилцуулсан шүү тийм ээ. Амлалт өгчихсэн байгаа. Амлалт өгсөн зөндөө зүйл байна. Одоо гараасаа гарах хэрэгтэй. За, хойлоо суугаад тогтоод дэлгэрэнгүй ярьсаа. Нэвтрүүлгийн ивент идэвхтэйгч Jet Angle хэлний сургууль. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхтэйгч худалдаа хөгжлийн банк. Одоо ч Анрид байгуулагдаад хэдэн жил болж байгаа лээ? 2 жил гарсан. 2 жил гарна тий. За, ер нь анх гарааны бизнес эхлэе гэсэн шийдвэр гаргаад ягаад хэвлэл мэдээллийн салбарыг сонгож бизнес эхлүүлэхээр болсон бэ? Яг манай үндсэн багийн маань ажиллаж исэн туршлага яг хий гэсэн хүсэлт юм уу л шууд хэвлэл мэдээллийн салбарт холбогдчихсан. Яг тэгэхээр би өөрөө 2008 оноос хэвлэл мэдээллийн салбарт ажилласан. Анхныхаа ажлынхаа гараа GBS-ээс эхэлж исэн. А манай хамтран үүсгэн байгуулагч Ганзориг маань ч гэсэн өөрөө яг ном орчуулж гаргадаг. Дээрээс нь яг тухайн үед Forbes сэтгүүлд редактораар ажиллаж ирсэн. Бацаая маань ч гэсэн өөрөө яг ерөөхдөө контентын зах зээл дээр нэлээд туршлагатай, олон төрлийн контентн дээр ажиллаж ирсэн. Өөрөөс яг ном орчуулж ирсэн байсан. Тэгэхээр бидний хувьд бол хамгийн ойрхоноор одоо яг мэдчихсэн тоглоомын дүрмийг нэг хальт гадралж ирсэн салбар нь өөрөө хэвлэл мэдээлэл байсан. Дээрээс нь хэвлэл мэдээллийн салбарт яг залуу хүн гэдэг талаасаа бидний яг хий гэж төсөжсэн, яг дутагдчихсэн тэр зүйл маань өөрөө яг хос орон зай үүсгэж байгаа нь бас харагдчихсан л та. Тэгээд тэрэн дээр ажиллаад үзэх юм бол бас өөрсдийнхөө боломжуудыг гаргаж ирээд амжилттай ажиллаж болох юм байна гэсэн итгэл төрсөн хэрэг. Яг бизнес талаас нь харах юм бол ашиг өргөөж, ашгаа араа урт хугацаанд өгөхөр салбар шүү дээ, тийм ээ. Төлөв байх мэдээж би өөрөө шинэ одоо яг 2010 онд хамгийн анхныхаа одоо бизнесийг эхлүүлсэн маань өөрөө яг л вебсайт байсан. Мэд контент, спортын контент үйлдвэрлэдэг сайт байсан. Тэгээд 15 он хүртэл ажиллахдаа тэгээд ерөөсөө одоо яг тэр урт хугацааны доктортой амжилтын нь үндсэн санхүү юм байна гэдгийг л ойлгож дуусгасан. Тэгээд бид нар анханасаа яг энэ зарчмыг маш сайн ойлгож ирсэн. Тэгээд яаж хамгийн богино хугацаанд тэгэхдээ хамгийн үр ашигтай байдлаар буюу одоо стартапуудад хамгийн ихэнх тулгарч байгаа шийдвэрлэх хэст асуудал бол efficiency буюу үр ашигтай ажиллах байдал байдаг. Тэгэхээр бид нар яг энэ дээр яаж контентын бодлоготой, үйл ажиллагааны бодлоготой, бизнес модельтой энэ үр ашигтай байдлыг шингээж болох вэ гэдгээс эхэлсэн. Тэгээд одоо контентуудынхаа одоо шинэ бид нар 7 булантай. 7 булангийнхаа сэдвүүдийг, чиглэлүүдийг сонгохдоо ч гэсэн бид нар хамгийн одоо ярилжаалагдах боломжтой, борлуулагдах боломжтойгоос нь эхэлж сонгох жишээтэй. Бизнес модель дээр ч гэсэн яаж бид нар контентийн зөвхөн контент борлуулалтаас өөр тийм контент борлуулалтаас 100% хамааралтай байхгүйгээр яаж өөрөөр орлогын хөсрүүдийг бий болгож болох вэ гэдэг дээрс нэлээд анхаарч ажилласан. Бизнес үүрэг нэвтрүүлэг энэ удаа өнгөрсөн онд олон нийтийн санал асуулгаар бизнес үүрэг оны онцлог стартапаар нэрлэгдэж байсан Анри Today сайтын үүсгэн байгуулагчдын нэг ундралыг онцолж ярилцлаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Анри Today сайтын үүсгэн байгуулагчид Ганзориг Бацаяа нар Анри Today сайтынхны хэрхэн ажилдаг талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Залуучууд за гарааны бизнес эхлэе. За ер нь нэг ямар нэгэн ажил эхлэе гэхээр сайн найзаа
хайгаад байдаг тийм ээ. Сайн найзаа баг болох гээд, багийнхаа гишүүн болох гээд сайн найзтайгаа хамтрах гээд байдаг. А гэхдээ та хоёрын хувьд бол яг бүр тийм дотны сайн найзууд бол биш байсан юм байна тийм ээ. Юу нэгтгсэн бол? Би бас нэг ийм үг сонсч ирсэн юм аа нөгөө. Нөхөрлөлтөөр үүссэн бизнесээс бизнес дээр үүссэн нөхөрлөл илүү урт удаан хугацаанд үргэлжлэлтгэ гэдэг. Хинэч үг байла. Тэр Rockefeller ч үлээ тэрний үг байсан. Тэгээд би одоо л тэрийг аягүй үнэм болов гэж боддог шүү дээ. Ер нь бол найзуудтайгаа бизнес хийвэл бүтэл бүтдэг. Ер нь амжилттай бол төгөдөг яриа бол бидний зүгээр л хүрээлэл аягүй хомс юм ядмагхан байгаатай шууд холбоотой гэж ойлгож чаана. Тэр бол ер нь зүгээр ингээд энгийн үед те ямар хүнийг найзаараа сонгох вэ гэхээр адилхан сонирхолтой ижил юм хүс харж байгаа те яг л юм хувийн болон цаа сонирхлууд нь нэгдэж байгаа хүмүүсийг л хүмүүс найзуулж байгаа. Эсвэл яг нэг сургууль, нэг орчинд байгаа хүмүүс. Гэтэл тэр хүмүүс аливаа зүйл дээр хамтраад ямар нэг юм хийх болохоор тухайн нэг арай өөр нүдээр те өөр өнцгөөс өөр оролцогч талын нүдээр харахтаа жоохон хязгаарлагдмал тааруухан болчдөг юм шиг санагддаг. Наад хэрэгтэй тэр чинь болохоор яг эсэргээрээ хүрээлэл хэрвээ том байгаад тэр хүрээлэл нь өөр өөр янз бүрийн хүмүүсийг багтаацсан олон өөр одоо туршлагатай өөр гарааны зэрэгтэй өөр ажил хийдэг сонирхолтой хүмүүс багтцсан хүрээлэлтэй хүмүүс байвал яг шууд бүрэн утгаараа биелэхгүй байх гэж ойлгохтой. Тэгэхээр тэр бол яг ингээд хүрээллийн хэмжээ хэр том байна гэдгээс л болж байгаа. Тэгэхээр тэр хүрээллийг тэлэх ёстой. Тэр хүрээллүүд цар хүрээг өөрөгдөх ёстой гэдэг дээр л бас итгэж байгаа. Тэр хүрээнд чигсэн амрэдийн бас гол зорилго тийшээ чиглэлээ явж байгаа. Бид гурыг бас бид нэг хэрэгцээ биш нэгтгсэн болов уу. Ямар хэрэгцээ вэ гэхээр яг тухайн үед бид гурав чи одоо стартап те энтерпренершип гэдэг их сонирхдаг байсан бизнес эхлүүлэх гээл те яг тухайн үед бол бас яг монгол хэлээр тэр чиглэлээр сонирхолтой сайн контент өгөх тийм мэдээллийн сурвалж ховор байсан л та. Тийм одоо мэдээллийг сурвалж хэрэгцээ байгаагүй бол маш сайн анзаарч өөрснөө мэдэрч те ер нь ийм юм яагаад хийж болохгүй юм бэ гэж шийдсэн. Ер нь бол нөгөө энтерпренерийн нэг бичгтэйгүү дүрм гэдэг байдаг л та. Тэр нь одоо чамд юу дутагдаж дээ те? Юу байхгүй вэ? Тэрийг чи өөрөө хий гэсэн нэг тийм нэг дүрм байдаг л та. Тэгэхээр яг л тэр дүрмийн дагуу хэм юм уу одоо? Ерөөсө байхгүй юм бол хийч хэл та. Тэг юу дутагдаад байгаа нь тэрийг хийч хэл та гэдгээс хэлсэн. За багийг бол та бацдаг тийм ээ. Ямар арга байж бацж ирэ. Гэхдээ одоо арга барилч гэж юу ах вэ? Ерхидөө зан характерийн хувьд арай тохирдсан болол гэж боддтой шүү дээ. Яг ингээд холболт хийхэд миний хувьд бол тийм манай хоёр бол тэр тал дээр илүү хэлэх бах. Яг илүү ямар арга барилтын тий. Юу нь болдгоо одоо юу нь болдгийг хэл одоо хамаагүй. Завшааныг ашиглаад тий. Яг одоо хэвлэл мэдээллийн салбарыг харах юм бол маш олон сайтууд байгаа тийм ээ. Тэдрээс одоо яг яаж ялгарыг гэж редакцийн бодлого анх тодорхойлж ирсэн бэ? Одоо яг манай компани одоо сайтын маань үндсэн 3 үнэт зүйл байгаа. Одоо яг бид нар яаж ямар үнцгийн нэмэн үнцнийг зах зээл дээр хэрэглэгчдэд уншигчдаа өгч өгнө гэдэг тэр 3 зүйлийг тодорхойлсон байгаа. Эхнийх нь болохоор бид нар оригинал гэдэг үгийг сонгож авсан. Энэ болохоор бид нар ямар ч контент бичсэн тэр маань өөрөө яг 100% манай Unready-ийн редакциас гарсан. Оригинал тодорхой X копи байхгүй. Тэгээ копи паст за бид нар яах харахгүй зарим гадаад контентууд дээр бол тий орчуулгын тэгээ өөр их сурвалжуудаас мэдээлэл авахаас өөр арга одоо байхгүй. Тэр бол бид бүлээн зөвшөөрж байгаа. Тэгэхдээ нэг их сурвалжаас хамааралтай биш. Хэд хэдэн их сурвалжаас тодорхой хэмжээний харьцуултууд хийсний үндсэн дээр тухайн контентоо бэлтгэх хэрэгтэй юм байна гэдэг тэр зүйлээр бид оригинал гэж гаргаж ирсэн. Одоо бидний бэлтгэж байгаа одоо яг 7 өдөрт бид нар тэгээ 7 өдөрт гаргаж байгаа 7 контентын маань бол тэгээ 5-6 нь бол яг тэр чигээрээ бүрээ 100% оригинал контентууд байгаа. Үлдсэн нэг ганц хоёр контентууд нь одоо яг харьцуулт хийгээд орчуулж байгаа контентууд бол байгаа. Хоёр дахь одоо гол давуу талаа ялгарлаа гэж үзэж байгаа зүйл нь бидний эрэг гэдэг үгийг сонгож авсан. Тэгэхээр эрэг гэдэг маань өөрөө тэгтэй тэргөө одоо бид нар яг энэ нийгэмд яг энэ одоо технологийн эрэг үед бол сошиал медиа платформудаас хамааралтай болцсон байгаа энэ үед бол сөрөг контентууд хамгаалж байгаа тийм баланс тодорхой хэмжээгээр авдаг. Алдагдчихсан байгаа тэр дүр зураг байгаа. Тэгэхээр хангалттай хэмжээний одоо сөрөг мэдээлэлтэй байгаа үед бид нар зөвхөн эрг мэдээллийг түгээх хэвээр. Эрг мэдээлэл нь өөрөө залуучуудад болон манай уншигчдад урам зориг өгөх хэвээр, ирч хүч өгөх хэвээр гэдэг тэр санааг бол шингээхийг хүссэн. Тэгээд гуравт нь л хараат бус медиа салбар өөрөө тухайн одоо вебсайт байноу, телевиз байноу, радио байноу юу ч байсан л хараат бус байж ийж өөрөө яг чанартай мэдээллийн үүргээ чанартай гүйцэтгэх. Гүйцэтгэн тийм. Тэгэхээр яг энэ гурвыг одоо оригинал
эрэг хараат бус гэсэн гурав үгээр бид нар бол контентын хувьд ялгарлаа тодорхойлохыг зорьсон. А яг сэтгүүлцэн үднээсээ аваад үзэх юм бол бид нар бол жижиг редакцтай. Тэгэхээр анханасаа яг хэлсэн үр ашигтай байхын тулд бид нар хамгийн баг баг одоо зардлаар одоо хамгийн хурдан хугацаанд хамгийн сайн контентыг үйлдвэрлэхийн тулд бид нар аль болох бага жижигхэн тийм яг ингээд том редакцуудаа харьцуулахад харьцангуй жижигхэн а гэхдээ илүү хурдтай шийдвэр гаргалтуудтайгаар явуулахыг хичээдэг. Тэгэхээр бид нар бол нөгөө яг уламжлалт мэдээллийн агентлагууд шиг мэдээлэл бол хүргэж чадахгүй болж байгаа мэдээг бид delivering the news буюу мэдээг бол бид хүргэж чадахгүй хамгийн их нь бид нар мэдээлж чадахгүй бид нар бол тэгж өрсөлдөх шаардлага байхгүй. Эсвэргээрээ тухайн болж өнгөрсөн болж байгаа үйл өрнж байгаа үйл явдлуудыг яаж тайлбарлаж болох вэ? Яаж хамгийн сайнаар одоо уншигчдаа таамилж тайлбарлаж болох вэ гэдэг дээр гол анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө манай контент яг сэтгүүл зүйн талаас бол мэдээг тайлбарлаж байгаа контентуудыг бэлтгэж байгаа гэж ойлгож байна. Андрейдаг яг анх гарч ирж байх үед би өөрөө ч их сонирхож уншижсэн. Залуу хүмүүс, залуучууд, залуу уншигчид их сонирхож уншиж байгаа нэг анзаарэгдчихсэн л та. Тэгэхээр яг бидний энэ тодорхойлсон контент залуучуудад таалагдана гэдгийг гэдэгт одоо ямар ихтэлтэй байсан бэ? Угсаа яг ингээд төлөвлөгөө гаргаад явж байхад хамгийн ихэнд л энэ контентыг хэн унших юм бэ гэдэг асуулт тавигдчихж байгаа. Бид өөрсдөө яг л өөрсдөндөө л өөрсдийнхөө эргэн тойронд байгаа залуучууд, өөрсдийнхөө хүрээлэлд байгаа, өөрсдийнхөө насны сегментэд багтж байгаа залуучуудыг яг унших контентийг бэлтгэхийг хүссэн. Тэгэхээр бид нар яг эргэн тойронд байгаа залуучууд маань юу уншихыг өөрсдөө хамгийн сайнаар мэдчихэж байгаа. Өдөр болгон л бид нар маш олон хүмүүстэй харилцаж, уулзаж, нөхөрлж, ярилцаж, тэгээ энэ хооронд бид нар яг юу хэрэгтэй байгаа, юу дутагдж байгааг л анзаарсан баг. Тэгээд ер нь бол Андрейдийн санаа өөр 2013 оны сүүлээс эхэлсэн. Бид нар анх онлайнаар анх харилцаж эхлээл, ийм юм хэрэгтэй юм байна, ингэж хийгээгээл явж явах. Тэр нэг 2 жилийн хугацаанд одоо бид яг анхныхаа контентыг гаргахтаа 2 жилийн хугацаанд бид нар маш олон залуучуудтай уулзсан. Ерөнхийдөө санаагаа солилцож ярилцсан. Яг сайтаа нээх хүртэл 2 жил бэлтгэл ажилласан. Тийм, ерөнхийдөө жил баггүй хугацаа юм шиг. Бараг 20 сар бол өнгөрсөн. Ямар ч байсан нэг сэтгэл хөдлөлөөр бол хандаагүй юм байна. Тийм. Яг уусаа яг манай бас нэг багийн маа нэг давуу тал бид нар өмнө нь гуруула ямар нэг зүйл хийгээд туршиж үзээд алдахтаа алдаад унахтаа унчихсан байсан. Бид нар яг сайн яг чанартай одоо юм гараасаа гарах хэрэгтэй гэдгийг бол мэдчихсэн. Анх хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт шаардагдчихсан байна. Хөрөнгө оруулалт яаж нөхчихсэн? Гэхдээ анх бол бид нар ерөөсөө 3 залуу гуруулаа за өөрсдийнхөө боломжит тий давуу талууд юу байна тий өөрсдийнхөө байгаа тэр нөөц бололцоондоо тааруулаад эхлүүлсэн. Тэрнээс үүшээг шууд бид нар ямар нэгэн хөрөнгө оруулалт шаардлагатай байна гэж хүн амтнтаа уулзаагүй. Яг өөрсдөндөө бид нар юу байна гэдгээсээ л эхэлсэн. Тэгээ бид нарт өөрсөнд маань хангалттай хэмжээний бас тодорхой нөхцөл байсан. Хил бол харилцаа юм. Дэлхийн даяарчлагын хэрэгэд бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа. Харин та англи хэл бол дэлхийн нийтэд холбогдох бидний гарц гэдгээр сонирх мэднэ гэж хэлж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян Jet School of English. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүлэлээс эхлэх. Хамтрагчд, үйлчлүүлэгч, харилцагчд тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Аз Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. За та бүхний нэг зорилго бол Монголын гарааны бизнесийн экосистем бүрдлэхэд бас өөрсдийн хэвлэл мэдээллийн байгууллагын гүйцэтгэх үүргийг бас сайн оруулах ийм том зорилготой гэдэг. Яг нь олон хүмүүс мэдж байгаа гарааны бизнес эрхлээд явж байгаа залуучууд бол экосистем гэж юу юм бэ гэдэг талаар. Тэр экосистем гэдэг нь яг юу юм бэ? Ямар орчин бүрдсэн байхыг экосистем гэх вэ? Entrepreneurship-ийн экосистем, гарааны бизнес экосистем ч гэсэн яг тэрнтэй адилхан. Дан ганц компани байгаад эсвэл дан ганц нэг авиастай бизнесмен байгаад өөрөө тэр нь шууд амжилттай болоод нийгэмд нөлөөлөлөө үзүүлнэ гэж байхгүй. Бусад оролцогч талууд буюу одоо эхлээд төр засгаас эхлээд тэ хууль эрх зүйн орчин ямар байна, хөрөнгө оруулалтын орчин нь ямар байна, дээрээс нь тэрийг дэмжиж байгаа дэмжих процесс, дэмжих систем нь ямар байна, тогтолцоо нь ямар байна. За тэгээд институцуд актемууд нөгөө авиаснуудыг бэлтжиж байгаа тогтолцоо нь ямар байна гэдээ маш олон орчлолуудын нэгдлээс л ерөнхийдөө нэг юм амжилттай хин нэгэн санаа гаргалаа гэхэд тэрийг нэг тодорхой хугацааны дараагаар амжилттай болгох тэр үндэсгүй үлдчихэж байгаа гэж үзэж байгаа. Яг тэр нэг процесс явагдаж байгаа тэр нэг орчныг л ерөнхийдөө бид нэгтгэж харж байгаа. Тэгэхээр би чинь 14 онд Америкас буцаж ирсэн шүү дээ. Тэгээд тухайн үед яг ингээд тэнд байх үед Монголд би юу болж ийн гэд
ингээ медиа ухангууд дандаа нэг хар бараан л юм байдаг. Түүнээс үүш яг ингээд оо шин залуу үеийнхэн юу хийгээд байна те. Одоо хин яг гоё юм хийгээд байна. Яг ерөөс ямарч мэдээл баг байхгүй. Тийм байсан. Тэгээд Монголд ирчээд яг энэ хоёртой яриа сууж яхад бол тийм юм хэрэгтэй юм байна. Яг ундагийн элдг шиг хинд гоё юм байна. Хин юм хийчихв. Хэрэглэгчт нь тэр мэдээллийг яаж хүргэхүү гэдэг дээр ерөнхийдөө анаридын гол санаа гарч ирсэн байхгүй. Тэгэхээр тэндээс л ерөнхийдөө яг энэ анаридын бүх дараачийн төслүүд одоо явж байгаа төслүүд ч гэсэн ер нь яг тэр л гол зорилго юмн дээр уягдтал явж байгаа л. Тэгээ энэ дотор бол маш чухал нэг оролцогч тал нь бол медиа байх хэвээр. Яг тэгэхээр медиа өөрөө хүмүүс зүүн мэдээллийг зүүн үнцгийг хүргэжийж хэрэглэгчид нар тухайн бүтээгдэхүүн үйлчлэгийг бол хүртэх ядаж туршиж үзэх тэр сэтгэлэн төрөх хэвээр. А тэгээ яг тухайн бас ингээд шаардлагатай байгаа тэр нэг зүйлсүүдийг бас хүмүүст ингэж мэдрүүлж яах бас хэрэгцээ гардыг болов гэж үзэж байгаа юм. Тэгэхээр медиагийн хувьд өөрөө яг ингээд анхдагч бүтээгдэхүүнээс анхны хэрэглэгчд ингэж хүрэх нэг юм гүүр нь болж байгаа. Гүүр нь болох учиртай гэж бид нар үзэж байгаа юм. Хин нэгэн гоё санаа хий гаргаад үнэхээр хэрэглэх ёстой хүндээ хүргэж чадахгүй эсвэл тэр хүмүүс нь ойлгохгүй бол яах вэ те? Тэр бүтээгдэхүүнээ хэрэглэн гэж ойлгохгүй байвал үнэхээр харамсалтай. Хийхч ямар шаардлагагүй байгаа. Тэгээд бид нар гэтэл тэргүүл хамтдаа нэг юм орчинд байгаа учраас хэрэглэгчтэй бэлдэх, уншигчтай бэлдэх тал дээрээс эхлүүлээл ерөнхийдөө нэг систем ихний одоо бидний хийх ёстой үүрэг маань тодорхойлогдож байгаа гэж ойлгож байгаа. Яг одоо олон улстай харьцуулахад манай Монголын гарааны бизнесийн экосистемийг яг одоо тодорхойлох юм бол тийм ээ үнэлж үзэх юм бол гэх юм уу харьцуулах юм бол ямар төвшөнд байгаа юм бол ер нь бол нэлээд сайн хөгжиж байгаа гэж бодож байгаа. Миний анзарж байгаагаар бол одоо залуучууд компаниуд нэлээд мэдээлэлтэй болсон. Илүү тэр нөгөө хөрөнгө оруулалт талдаа тий. Тэр талдаа одоо нэлээд ажиллах шаардлагатай болоо гэж бодоод байгаа. Яг нөгөө нэг одоо venture capital гэж ярьдаг тий. Гарааны компаниг яг бүр дараагийн шатанд гаргадаг хөрөнгө оруулалтууд Angel хөрөнгө оруулалт одоо venture хөрөнгө оруулалт гэл тэр тал маань одоо жоохон хөгжөөд ирэх юм бол компаниуд маань илүү ойлголттой болоод ирэх юм бол ер нь нэлээд цогц экосистем юм хөгжил нэлээд бүрэн дүүрэн болж ирэх болов уу гэж бодож байна. MIT-ийн бас нэг судалгаа яг Монгол дээр хийгдсэн судалгаа байсан. 16 оных. Тэгэхдээ манайх 10-аас 3.4 оноо авсан байсан. 16 оны байдлаар тийм. Тэр юу хүмүүс анаа? Тэр яг соёл, дэд бүтээц тий одоо яг хөрөнгө оруулалтын орчин, хууль эрх зүйн орчин гэдэг 5-6 хүчин зүйлүүд дээр үнэлгээ өгөөд яг энэ оролцож байгаа оролцогч талуудаас нь судалгаа аваад нэгээс 10-аар дүгнээд Techstars Google-ийн хааны аргачлалаар нэгдсэн Startup Монгол хамт Монголын entrepreneurship-ийн чуулганаар зарласан судалгааны үр дүн. Манайх 3.4 санаатай байна. 3.4 гэдэг бол бас тийм өндөр тоо биш. А тэгэхдээ эн чинь өөрөө муу байна гэсэн үг биш. Тэгэхээр яг түрүүний хэлтгээр дөнгөж эхэлж байгаа ихэнх үедээ явж байгаа учраас тэр яг нэг бойдж байгаа яг ингэж нэг дараагийн шат руу ороход бэлэн болж байгаа л гэсэн. Маш яг хоёр гүнээс харахад 3.4 муу юм шиг мөртлөө. Зарим юм тэг их чухал үедээ байгаа тийм. Яг тэгэхээр одоо шинэ дид бүтцээ бид нар одоо л дөнгөж хүн болгох маань ухаалаг утастай бол жишээ нь интернетийн үн буурч чинь тийм интернетийн үн буураад хүмүүс өснөрөө видео контент юм уу одоо яг Facebook руу явуулж чаддаг тэр холбоотой шатдаг болж байгаа энэ үед яг одоо л яг өсрэлттэй одоо бизнесүүд өсрэлттэй бизнесүүд эхлэх боломж нь гарч ирж байгаа юм болоо гэж харж байгаа. Тэгэхээр одоо л яг хөө ингээд төрөөсч гэлтгүй ингээд бизнесмэнүүд инвесторууд гэхэд ойлгоод аа эн чинь нэрээ ирээдүй юм байна. Ингээд хандаж болохгүй юм байна. Хөрөнгө оруулах хэрэгтэй юм байна. Мөнгө хайх хэрэгтэй юм байна те. Одоо турших хэрэгтэй юм байна. Алдах хэрэгтэй юм байна гэдгийг бол аюусан ойлгоод одоо л ер нь нэг тийм өөрчлөлт гарч эхэлж байгаа тийм эрэг дүр зураг те харагдж байгаа. Яг тийм үе. Маш чухал үед амьдарч байна гэж. Та гурийн хувьд одоо маш олон гарааны бизнесүүдтэй уулзаж яг энэ тоогоон дотор нь байгаа гол мэдээллийг бас уншигч хэрэглэгчдэд хүргэдгийн хувьд гарааны бизнес эрхлэх боломж юу нэр байгаа вэ? Одоо сөрөг талаас нь харах юм бол тийм ээ хөрөнгө оруулагчид цөөхөн байна. За тэр ашийн хувийг тохирохдоо бас их хатуу тохирдог ч тийм үү. За татварын нөхцөл гэд бэрхшээл нь бол тооцоох бас тооцох юм бол олон байгаа. А гэхдээ боломж хэрэг байгаа вэ? Боломжоос их юм байхгүй. Салбар салбараар ярьж чадах байх таагүй. Тийм. Манайх шиг ийм гоё орчин урд тийш нөхцөл бүрдсэн байгаа зах зээл бол их цөөхөн байх. Яг тэгэхээр монголчууд өөрсдөө айгүй шин юм туршиж үзэх дуртай. Дээрээс нь амар хурдан тасан зөксдөг хүмүүс. Тэгэхээр шин бүтээгдэхүүн, шин технологиг бид нар хамгийн ихдээ хэрэгэлсэн байдаг. Одоо ялангуяа технологи тал дээр бол бид нар бараг бүгдээрээ AI гэж мэдчихэж байгаа улс ер нь бол их цөөхөн байгаа. Ер нь бол нэг талаар айгүй сонин Монгол бол миний бодлоор юм 50-50 зэрэг. Юу гэхээр давуу тал нь ихлээр ингээд айгүй олон төрлийн боломж бол байгаа. Ягаад тэгэхээр бараг
хийгдсэн юм маш цөөхөн. Ямар ч салбар руу өсөрч ороод одоо юу гэдэг юу ч хий гэсэн боломжууд нь бол байдаг. А тэгэхдээ асуудалтай тал нь болохоор юу ихгүй. Ер нь бол бас тийм бизнес хийхэд гэдэг юм уу стартап хийхэд тийм ч таатай бас биш одоо юу гэдгийг татвар талаасаа гэхэд тэ одоо юу гэдэг нь одоо саяхан л татвар өнө төрөөгээд яригдчихэж шүү дээ. Татврын талаасаа байдг юм уу хүний нөөц талаасаа байдг юм уу хөгжих ёстой зүйлүүд бол маш их байгаа. А одоо юу гэдэг хөрөнгө оруулагч нар ч гэсэн ер нь бол одоо дөнгөж angel investment өгөх гэж 50-аас илүү хувийг нь авна гэж ярьдаг болох хэрэгтэй байхгүй. Жишээлбэл медиа салбар дээр л жишээлх юм бол Америч шиг одоо аль нэг сэдвэрт хөрөлдсөн медианууд хангалттай олноор гарч ирэх боломжтой юм шиг харагдчихэ. Одоо жишээлх юм бол зам агдгүй улс төр байна тий. Улс төр одоо хүмүүс маш их ярддаг хэрнэ. Тэгэл ингээд нэг юм руу өсчээл эсвэл ингээд нэг юм ярьж байгаа тэрийг мартаад байдаг тий. Магдгүй одоо яг жилийн өмнө 2 жилийн өмнө одоо монголчууд юу ярьж ирсэн улс төр төр юу болж ирснийг эргэн сануулах одоо магдгүй улс төрийн улс төрчдийн амлалтыг эргэн сануулдаг тий. Нэг тийм сайт гаргаад зөвхөн тэргүүрээ дагнаал явчихад болж байгаа ч тий. Эсвэл одоо нэг улс төрийн гэдэг юм эдийн засгийн хэцүү ойлголтуудыг тий маш эмх цэгцтэйгээр одоо нэг магдгүй 2-3 мянган гэмө ямар ч хэлбэрээр зэгцтэй ойлголт өгдөг тийм сайт зөвхөн тэргүүрээ төлжтдик сайт магадгүй байх жишээтэй. Гэх мэтэр ер нь бол олон олон амрид мэдээж амрид гэсэн нэргүй байна те олон олон амрид байх боломжтой юм шиг харагдаад байна. Яг энэ салбарын хувьд гэхэд тийм ээ жишээ. Контент үйлдвэрлэл бол одоо маш боломжтой одоо зах зорон зай зах зээл байгаа. Бодоод игээлэг түрүүн хэлсэнчлэн спортын төрөлдсөн сайт чалаг, энтертайнментар чалаг, дэрэсэн логоор чалаг дэрэсэн. Яг гарч ирдэг. Гэхдээ бас тууштай үргэлжлүүлж чадахгүй байна. Тэ гарч ирээд бас тэ нэгтл эхлээд гарч ирэх хэрэгтэй дараа нь тууштай бригээ хөгжүүлээ явах хэрэгтэй. Их юм бол боломж бол маш их байна л гэж харж байна. Технологийн хувьд одоо угаасаа технологи цөөргүй юм гэж байхгүй болчлоо. Медиа ч байна уу. Одоо юу гэдэг нь тэ бүх юм татвар байна уу гэхдээ. Тэгэхээр технологи зүртээ бүх юм боломж байгаа. Ер нь бол одоо тэгтээ тэргүй 21-р зуун 2018 онд амьдарч байна. Энэ бол улам л хөгжих нь ойлгомжтой. Тэгэхээр ер нь боломж бол баг хязгааргүй байгаа гэж хэлэх болондоо. Би бол тэгж л бодож байна. Салбар баг хамаагүй. Бүх салбарт. За боломжийн хувьд бол тийм байна. Түрүүн таны хэлдгээр одоо магадгүй нөгөө эхэлдэг. Эхэлснээсээ хойш тууштай байх тал дээр шиний санаачлах магадгүй дутагдсан болов уу? Тууштай байх дээр юу юм дээр анхаарах хэрэгтэй юм бэ? Тууштай байхгүй байх гэдэг маань нэг талаасаа нөгөө сэтгэл хөдлөлөөр орно гэдэг юм уу? Сэтгэл хөдлөлөөр ивлүүлэхтэй бэлтгэл судалгаагүй ивлүүлэхтэй л маш холбоотой болов. Түрүү ундаа хэлсэн шүү дээ. Бид нар нэг талаасаа монголчууд айгүйх шинийг ирэл хийдэг, шинийг хүсдэг тий. За шинэ бизнес ивлүүлчихье гэдэг тийм санаа зориг бол дотор нь байн явж идэг. Гэвч тэр нь нөгөө талаасаа жоохон хурдан хөдлөх бэлтгэлгүй байх, судалгаа дутуу хийх дээр тэр тал руугаа бас илэрдэг. Тийм болохоор жоохон судалгаа хийгээд одоо өрсөлдөгчтэй судлаад гэдэг юм уу тий. SWOT шинжилгээ хийгээд нэг багцхан судалгаа хийхэд л ерөөхдөө нэлээд бас юмнууд тодорхой болж ирнэ. Айгүй хүрэгцээг айгүй бодитоогоор л үнэлдэг байх нь хамгийн чухал юм шиг санагдчихэв. За яг шууд л бид нар нэг за ийм олон тэрбумны үнэлгээтэй компани бол 100 саягийн тэгэн тэрбумын борлуулалт хийхээс илүүтэйгээр бид өөрсдөө ямар 30-60 майлт ямар нөөц зарцуулж хийж ийм цэгт хүрэх вэ гэдгээл юу тодорхой хүрэх хэвээр. Одоо юм яг цэгстэй дараалалтайгаар л хүрдэг гэдгийг л бас мэдэх ёстой юм санагдаад байна. Тэгэхээр бид нэр жигэлж байгаа. Реалистик л байх хэвээр тийм үү? Хурсан дээр ч яг ингээ анзаараад байхад Монголд ч н яг ингээл гадны медианы лаглаг мэдээнүүдийг бид нэр хүлээж авдаг тийм одоо юу гэдэг чинь одоо Snapchat тэдэн тэр бом хүрлээч гэдэг юм уу тийм. Тэнгүүд бид нар чинь тэр одоо амжилтанд хүрэхийн тулд юу туулж байгаа вэ гэдэг чинь бас айгүй сонин шүү дээ тийм. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг юм бүр нөгөө тэр хүмүүсийн олон жил туулаад хүрцэн цэгийг хараад хөөрөөд байх биш. Болж өгөл бодтойгоор яг өөрсдөө хүрсэн дээрээ буудаж хагаад бид нар яг одоогийн нөөц болцоон дээр юу хийж чадах юм. Тэгээд трийгээ хийчээд хийцний дараа чинь бас нэг өөр дүр зураг харагдан шүү дээ. Тэрний дараа бид нар юу хийж чадах юм гээд тэгээд явах хэрэгтэй л байна л та. Тэгэхгүйгээр одоо юу гэдэг нэг тэр бүм хурж байгаа үнэлэгдэж байгаа одоо юникорн гэдэг шүү дээ. Тийм стартапын арталт бол одоо мянган тийм фейлдсэн хүмүүс байж байгаа гэдгийг бид нар санах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр зүгээр одоо юу гэдэг
мянга дундаас азтайгаар ч гэдэг юм уу гарч ирсэн нэг хүнийг хараад бас хитрхи ингээд тэг тийм хөөрөөд боддоор биш хараад байж бас болохгүй байна. Олон хэвлэл мэдээллийн одоо салбаруудыг хараад ахад одоо сайтыг ч юм уу тийм хараад ахад яг одоо ашигтай олох бизнесийнх нь их усүр нь улс төрийн мэдээлэл гэдэг юм шиг анзаарагдаад байдаг л да. Улс төрийн мэдээлэл тэнд ялангуяа одоо хамгийн их одоо мөнгөний санхүүгийн их усүр гаргах боломжтой хэсэг сегмент тэнд байгаад байна уу ч гэдэг юм уу. Тэгэхэд яагаад улс төрийн мэдээллийг оруулдаггүй улс төрийн мэдээллээс ангид байдаг юм бэ? Байхаар түрүүн хэлсэн хараат бос гэдэг л тэр нэг үнэт зүйлээ л бид нар хадгалж үлдэхин тулд юм байна. Дээрээс мэдэр анханасаа төрөлдсөн контент үйлдвэрлэгч болно гэсэн зорилготой байсан. Яг нэг мэдээллийн агентлаг мэдээ хүргэж байгаа юм редакц хийсэн илүүтэй бид нар яг технологи бизнес хүвэний үгшлийн чиглэлийн контент үйлдвэрлэгч болно гэж үзсэн. Аа тэгээд тэр маань өөрөө бид нарт ингээд яг өөрсдөө редакцаа эрхчлөөтэй ажиллах боломжийг л олгочих чам. Бид нар улс төр бичдэггүй учраас манай сайт дээр ичнэ унс төр оруулаад уншигчд маань уншихгүй. Яг тэгээд бид нар маань өөрсдөө биднээс тодорхой хэмжээний хүлээлттэй байгаа. Тэр хүлээлт нь өөрөө технологи бизнес хүвэний хөгжил. Аа бид нар анханасаа яг контентын бодлого гаргаж байхдаа яг энэ хүлээлт гэдэг зүйл дээр маш их ач холбогдол өгсөн. Уншигчд маань анаридаас юу хүлээх хэвтэй юм бэ? Тийм учраас бид нар яг тодорхой болох хэвтэй. Тэгэхээр яг тийм учраас бид нар даваа гарагт онцлог бизнес, онцлог стартап, лав гарагт бие ирхэн ажилтдаг бай. Бямба гарагт номын тайм, ямба гарагт 7 хоногийн тайм ордог. А бүр дахиад тодорхой болгоод бие ирхэн ажилтдаг бай дотроо 17 асуулт 22 зурагтай. Онцлог бизнес 8 асуулт 11 зурагтай. Ап тайм маань өөрө 3 үндсэн хэсгээс бүрддэг гэх мэт ингээд бүгдийг нэг хайлцаглаад бүр ингээд тэр нэг хүлээлт гэдэг зүйлийг яг нэг тодорхой төвшөнд барихыг хичээсэн. Ингэснээрээ бид нар нэг талаараа уншигчдийн хүлээлтийг нэг төвшөнд барьчихж байгаа. За өнөөдөр 3 дахь өдөр бийрэх ажилтгаа орох юм байна. За энийг ийм хүн орчихсан юм байна. За тэгвэл би 7 дахь асуултыг нь уншъя. Цагаа яаж хэмнэхийг мэдээ. А нөгөө талаасаа бид нар бизнес оо бизнесийн байгууллагууд буюу оо манай хамтрагчид манай түншүүдтэй бид нар бас яг нэг тодорхой байдлыг үүсгэчихэж байгаа. Тэрний үүхээр бид нар за окей манайх 7 болонтой 7 контент л үйлдвэрлэнэ. Дотроо ийм юм байдаг. Манай тоглоомын дүрм ийм байна. Танах яаж танах энэ дээр орж ирж болох вэ? Тэгээ бид нар бол яг тэр нэг медиа дээр одоо уул нь бол яг одоо үндсэн зарчим нь яг л тийм байх хэвээр. Медиагийн үндсэн редакцийн бодлого дээр тусад бусад брэндүүд байршиж ах хэвээр. Аа гэтэл одоо болохоор нэг тэр зураг жоохон байрны солигдчихсан байгаа юм шиг дүр зураг ажиглаж байгаа. Хүмүүс тааруулж ингээ хөрвөөд байгаа. Тий, тий, хөрвөвдөг тий. Тэгэхээр бид нар бол тоглоомын дүрмээ яг тодорхой болгоод өгчихсэн байгаа гэдэг утгаараа аа бизнес байгууллагуудаа ч харьцахад амар, уншигчтайгаа ч гэсэн харьцахад амар тийм байгаа. Аа яг контент бүх контент нь яг ийм тодорхой, аа контент доторх агуулга нь яг тодорхой болохоор явандаа үзэгч уудна гэсэн тийм уншигчд уудна гэсэн тийм одоо төлөв харагдчих юм. Мэдээж энэ бол бидний бас зайшгүй бодож явах ёстой. Тийм, зайшгүй бодож явах ёстой зүйл л дээ. А манай бизнес моделийн хамгийн гол үндсэн чухал зүйл нь бол манай community буюу уншигчд маань байгаа. Манай уншигчд маань л манай арга хэмжээнд ирж байгаа, контентийг маань уншиж байгаа, бүтээгдэхүүнүүдийг нь хөдөлж авч байгаа. А тэгэхээр бид уншигчтай яаж ингэж тогтмол баярлуулж байх ёстой вэ? Яаж банк тордож арчилж явах ёстой гэдэг дээр анхаарал хандуулдаг. А тийм учраас бид нэрийг контентуудаа яаж баяжуулж болох вэ гэдэг дээр банкны ирэл хайгуул хийж байгаа. Одоо шинэ номын тойм болон дээр бид нэр подкаст оруулдаг ч юм уу. Тэгээ 7 хоногийн тоймоо бид нэр ньюслетер болгоод даваа гараг болгон өглөө цахим шууданд нь ирүүлдэг. А онцлог бизнес болонга бид нэр яаж видео контентоо холбож болох вэ? Тэ ап тоймоо бид нэр яаж яг бодит Монголд хэрэглэгдэж байгаа компаниудын кейсээр баяжуулж болох вэ гэмээр банк ирэл хийж байгаа. Би их ажилтдаг байдаг ч гэсэн анх жишээ бид нэр 14 асуулттай байсан. Тодорхой хугацааны дараа бид нэг асуулт нэмээд явж байгаа. Одоо шинэ та ажиллаагүй үед таныг ажиллаагүй үед танаас олж болох вэ гэдэг асуулт бол 17 онд нэмэгдсэн асуулт. 17 оны сүүлийн хагас дээр жишээ бид нар 17 оны эхний хагас дээр жишээ бид нар залуучуудад хамтан хамгийн чухал нэг зөвлөгөө өгөөч гэвэл юу их вэ гэхээр нэг асуултуудаар нь нэмэгч юм уу те. Зураг авалтын хэлбэрийн жоохон өөрчлөгч юм ингээд яаж үйд байхгүй байх вэ гэдэг тэр банк ирэл хайвал хийж байгаа. Тэгэхээр тэр бол одоо яг бидний ажил. Хүмүүс бол мэдээж үйдэх зам төлөв бол мэдээж ажиглагдах нь тодорхой. Гэхдээ тэрийг яаж хойшлуулж болох вэ? Яаж гарахгүй байх вэ гэдэг дээр л гарч ажиллаж байгаа. Стартап талаасаач, хэвлэл мэдээллийг хэрэгсэл гэдэг талаасаач, байнгын уудахгүй байх гэдэг тал дээр байнга анхаарч яхих нь өстой гол чухал юм шиг байна тийм ээ. Нөгөө ямар ч компаниг стартап шиг бай гэдэг шиг л хичнээн одоо сайн гоё санаа олоод, гоё сэтгэв болсон ч тэрийг бичиж хүргэх чадвар сайтын хувьд маш чухал тийм ээ. Бичих чадвараа яаж хөгжүүлж ирсэн бэ? Гэх манай яг ерөнхий редактор маань бол ган зэрэг өөрөө яг бүр яг дөнгөж их сургуулаа төгсөөл баг сургууль байхдаа Бенджамин Франклины намтрыг орчуулад өөдөө тийм үл таар стартап гэж ном эрхэлж гаргасан хийт бестселлер болгосон хүн. Тэгээд бидний хувьд бол яг нөгөө арт талд маань ганзаа байгаа гэдэг утгаараа маш ихтэлтэй ажиллах боломж олддог. А миний хувьд бол би 10 жил байхасаа л яг блог хөтэлдэг байсан. Яг одоо хамгийн анх 2005 4 5 оны үед л
блог нэгээл тэр блогороо янз бүрийн янз бүрийн юмнууд бичээл нэг хэсэг Warid сайт ч гэл за энэ хамтлагийн шинэ дуу гарсан байх шүү ийм шинэ кино байх шүү гэл нэг линк тавьдаг тийм сайт ч хүртэл ажиллаулж үзээл ангийнхаа блогийг бичээл тэмдэглэл хөтлөөл явдаг байсан. Тэгээд анх тухайн үед анх биччихсэн зүйлсүүдээ харахад бол одоо голөгдсөж байгаа нэ. Тий, одоо бүр ирс одоо энэ яах аргагүй өстой жуул байсан байр гэж хамзарагддаг. Гэхдээ цаг хугацааны хувьд бас тэр нь өөрөө дадал болоод хөвшээд одоо яг сайжирч байгаанаас анзаарагддаг. Тэг яг бас ингээд хэмжээндээ бас юм уншдаг болохоор тий их яг ном уншиж, яг сонин уншиж өссөн яг гол үе өнгөрүүлсэн болохоор бас яг тэр хим аягууд, зарим хим аягууд манаас тэндээс бол баттай байдаг бах. Тэр нь бол яг л биччил яг өөрөө яг байнга бичдэг байсан. Яг бичиж чадвар бол ер нь байнга биччихэж сайжирдаг зүйл гэж байна. Зарим үед 7 8 оны үед бол өдөрт блог 7 8 блог пост оруулдаг. Бүр тийм донтцсон байсан үеч байгаа. Ер нь л их өөрийгөө шахдаг хүүхдээс юм байна да тий. Багасаал. Тий, тийм ер нь тийм байхгүй бол хоцрох гэдэг юм хэмжээ мэдрэмжтэй. Ер нь тийм манай үеийнхэн ч яг л тийм л байсан бах тий. Тэр ингээд ажлын хэв маягаас харахаар олон ажлыг зэрэг амжуулах, олон зүйлийг одоо бүтээлчээр хийж үзэх нь илүү хүнийг илүү бүтээлч болгодог юм шиг байна. Тий. Тий. Яг нөгөө нэг аливаа зүйлийг туршиж үзэл өөрөө биеэрээ мэдэрхээс наашл яг буудгүй юм шиг санагддаг л даа. Амлаг арга хэмжээ бол Анрид сайтын гол нүүр царай болсон арга хэмжээнүүдийн нэг тийм ээ үйл ажиллагаануудын нэг. Ер нь анх энэ арга хэмжээг хийх ёстой юм байна гэдэг одоо юу гэдэг зах зээлийн орон зай гэх юм уу? Тэр орон зайг яаж олж харж ирсэн бэ? Тий, тэр бол яг нэг ихэнх хэсэгт асуусан одоо нэг бизнес модельөө яаж тогтвортой байлгах вэ гэдэгтэй шууд холбоотой байх гэж би бодож байна. Ягаад тэгэхээр бид нар контентосоо илүүтэй бид нар яг мэдээж медиа ямар ч медиагийн хувьд контент борлуулалт, контент нийлүүлэлт бол номер 1 орлогын хөсөрнө. Тэгтээ одоо яг бизнес хөгжүүлэлтэн дээр ажиллаж байгаа одоо шинэ миний хувьд яаж контент редакца тэр нэг борлуулагдсан контентоос хамааралгүйгээр ажиллах вэ гэдгийг одоо тэр гарцыг олох нь хамгийн чухал зүйл байгаа даа. Бид нар орлогын их үсрээ улам солонгоруулж ижил редакц аяргачлалтад ажиллах боломжтой болно. Яг бид нар яг контентын төрөлжж байгаа сайтын хувьд, платформын хувьд, стартапын хувьд одоо яг ивент руу орох нь, ивент зохион байгуулах нь одоо яг мерчендайзинг бүтээгдэхүүн борлуулалт хийх нь бол яг юм одоо яг л зам ёсны хөгжил дэвшил гэж бид нар үздсэн. Ямар хэлбэрээр яаж зохион байгуулах вэ гэдэг нь чухал. Андрейх маань хамгийн сүүлийн амлаг 2 ивент дээрээ маш олон амлалтыг өгчсэн шиг санагдчихээн. Тэр амлалтуудын биелэлт, хэрэгжилт хэр явагдаж байгаа вэ? Одоо жишээ нь co-working space-д эхлээд тийм ээ. Тэгээ бид тэр ивент дууссан цагаас эхлээл за өдөр шөнө бүгэ санаа зовоо. Ажиллаж байгаа. Тэгэхээр одоо эдэн сар алцсан байна. Тэгээ одоо нэг 3-4 сар болж байгаа тийм. Тэний нэг маань бол яг түрүүн хэлсэнчлэн Hub Innovation төв байгаа. Улаан нийслэл хоттойгоо хамтраад яг түрүүний хамгийн ихэнд хэлсэн хүрээллээ илүү тэлэх олон төрлийн хүмүүсийг нэг дор нэгтгэж хамтын ажиллагаа үүсгэх боломжоор хангах төвөө ажиллах хэлүүлээд одоо маш ойртцсан. Тум богинохон хугацааны дараагаар яг альбан эсоор яг нэхэд бол бэлэн болчихсон явж байгаа. Одоо гоё мэдээ байна. Бид энд бол яг л ингээд энэ яг л хамтрагч нар бие бинийг олддог. Төрөл бүрийн урам зоригоор төтех ирч хүчээр сэнгэлэх ивентүү зохион байгуулагддаг. Бүтээмж өндөртэйгээр ажиллаж болдог. Дээрэс нь яг хурдтайгаар амжилттай бизнес эхлүүлэх тэр нэг мэдлэгийг олж авч болох нэг юм нэгдсэн цэгийг л бий болох зорилготой байгаа. Бизнесийн хувьд дараагийн түвшиндээ гарч ийн гэсэн үг шүү дээ, тийм ээ, та гурвын хувьд хэр догдолж байна? Ер нь бол догдолж байгаа. Гэхдээ бас энэтэй цугтаа айгүй өндөр хариуцлага бас ирж байгаа л та. Одоо юу гэдэг нь айгүй том амлалт шүү дээ энэ чинь, тийм ээ. Тэгэхээр яг тэрэндээ хүрэхийн тулд бид нэр одоо илүү мундаг хүмүүсийг бэлт хэрэгтэй болно. Мундаг стартапуудыг шалгаруулж тийш нь оруулах хэрэгтэй болно. Оролцсныхаа дараа тэр хүмүүсийг яг боддоор бүтээгт хүмүүжлэх юмудаа гаргахад нь туслах хэрэгтэй болно. Тэгэхээр айгүй сэтгэл өндөр одоо тэсч чадж байгаа. Тэгтээ бас жоохон айдас бас ер нь бол байгаа. Яг одоо зөвхөн коворкинг спейс биш, инкубатор төвтэй гэдгээрээ ялгаатай онцлогтой тийм ээ. Ер нь ямар онцлогийг шингээж өгөө? Энэ дээрээ бас танараас ямар хүч хөдөлмөр шаарддагтаар байна? Бид нар бол бас өөрсдөө инкубаторын бүтээгдэхүүнлтэй мэдээлэл технологийн үндэсний паркын инкубаторт анх 2015 оны 12 сард
ороод тэгээ 2 жил хагасын хугацаанд боожоод бас үр ашгийг нь хүртээд тэгээд өнөөдрийг хүрж ирсэн. Инкубатор одоо гарааны компани маш чухал байдаг учраас тэр инновацийн шин төв дээр инкубатор байлгана. Тэр бол маш чухал хэсэг байгаа. Мөн одоо гарааны компаниудын дараагийн инкубатороос гараад хурдсуурлуу ордог тий. Тэр бүх одоо экосистемийн шат дамжлагууд байна. Тэгээд инкубатор дээр бид нар бас өөрсдийн туршлагаасаа хуваалцаад инкубатор ер нь ийм байвал зүгээр гэдэг юм байна. Тэгээд үүнээс гадна одоо гадаадын инкубаторуудын жишээ тий амжилттай жишээнүүдийг судлаад инкубатор дээр оруулж өгнө. А бас нэг ажил нь Шинэ Монгол технологийн сургуультай хамтарсан мастрын хөтөлбөр байгаа тийм ээ. Тэр ажил нэхэр явагдаж байгаа вэ? Айгүй амлалт нэгэд байна шүү дээ. Харин тийм. Тэр ажил айгүй амжилттай явж байгаа. А тэгээ одоо яг нэгдүгээрт илэлтэд авах та бэлдээд явж байна. Хоёрдугаар тэгэхээр яг хөтөлбөр юмнуудаа одоо боловсруулаад хичээлүүдэд боловсруулаад багш нараа одоо сонгоод шалгаруулаад. Ягаад тэгэхээр яг бид нар чи entrepreneurship гэдэг юм ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр болж өгвөл яг тэр чиглэлээр нь юм хийгээд үдцсэн яг бодиттой өөрийн туршлагаасаа хуваалцах чадхууц тийм хүмүүсээр бас хичээл оруулах, тэ лекц уншуулах, хүмүүс зөвлөгөө өгөх тийм сонирхол маш өндөр байгаа. Маш олон ихтэй сургуулиуд мастрын хөтөлбөр байдаг. Мастрын зэрэг олгох сургалтууд байхад ягаад заавал энэ салбар руу орж ийм ажил эхлүүлэхэр болов? Одоо юу шүү дээ, entrepreneurship гэдэг чинь хуучин шиг яг хаа ингээл нэг нөхөр их сургуулийн аялал entrepreneur болдог гэдэг өнгөрцөн те. Одоо entrepreneur гэдэг чинь аль бие усаар мэрэгжил болчиход байгаа байхгүй юу? Ер нь бол яг 2010 оны ихэр ерөнхийдөө яг ийм entrepreneur гэсэн магистрийн зэргүүд айгүй ихэр гарч ирсэн. Одоо гадны том сургуулиуд бол бүгдээрээ санал болгодог болцсон. А тэгвэл энэ чинь болохоор ерөнхийдөө бизнесийн дигри. А тэгвэл ялгаатай нь болохоор одоо стартапууд зориулсан MBA л гэсэн үг байхгүй юу? MBA бол яг ингээд тогтцсон одоо бизнесүүдтэй тиймэрхүү газруудын захирлууд сурж илүү нөгөө бизнесээ тогтвортой үргэлжлүүлэн авчих тэр талаар сурдаг бол одоо яг entrepreneurship чинь болохоор байхгүйгээс яаж бизнес бий болох вэ гэдэг дээр нь илүү анхаардаг. Тийм учраас айгүй чухал юу болчиход байна л да. Ялангуяа юм одоо entrepreneurship стартап ярьж байгаа энэ үед бол айгүй чухал болчиход байна гэж болно. Олон үзэгчд ундаг UBS-ийн ундаа гэд айгуу сайн мэдээд байдаг. А ер нь анх UBS-т 1-р курсээсээ холбогдож орсон юм бэлээ. 1-р курсын оюутан яагаад ажил хийх болсон юм бэ? Тэр дундаа яагаад телевизийг сонгож оров? Яг 1-р курс ороагүй байхдаа орсон. 2018 оны цаг 10 жилээ төгсөөд их сургуульд ороагүй байхдаа Бээжин Олимпийн наадамд ажиллах боломж олдсон. Тухайн үед би яг одоо NTV телевизээр явж ирсэн. Бээжин өрх зам гэж нэвтрүүлэгт нэг айстай хамт орж ирсэн. Ялагч нь Бээжин Олимпийн наадмын нээлтийг үзэх Чэлтэ шарвах хөтлөөд асуулт хариултын тэмцээн байсан. Тэрэн дээр нэгэн яг сүтсийн финалын шатанд үлдсэн гурван багийнх нь нэг байсан л та. Тэгээд харамслаа төрүүлж чадаагүй. Тэгээд төрүүлж чадаагүй. Тэгтээ зургатаар гарах боломж олдсон. Тэг зөндөө олон хүмүүс төрсэн. Тэгээд яг тухайн үед манай бас одоо хамаатны ах маань UBS-д ажиллаж ирсэн. Тошигт ажилладаг. Тэгээд ерөнхийдөө ингээд бид нар Олимпийн наадам тайлбарлах баг бүрдүүлж байна. Залуучуудаар бүрдүүлэх сонирхолтой байна. Та хоёр нэг ирээ хүрээ дээр ячээ үзээчээ гэсэн санал тавиад очсон. Манай Батцаая байсан, Баатар Зориг байсан. Яг баг бүрдүүлж ирсэн их азтай үед тайлбарлагч юм байна. Тэгээд тайлбарлагч юм Олимпийн наадам тайлбарлах. Тэр тайлбарлагчийн хэмжээнд харагдсан гэхээр нэлээд сайн яриа сайтай хөөхд байсан бахна дээ. Одоо харин тийм л юм билгүй. Ямар ч байсан тухайн үед бол би яг спортоор бүрэн амьсгалж ирсэн. Одоо яг би багасаал яг 5 цагэрэг сонин одоо Монголын спортын төв хэвлэлтэй 5 цагэрэг сониныг уншиж байсан 95 оны 4 сарын 22-наас хойш бүх дугаар нь байсан. Манай герт гардаг сувг спортын сувг байдаг байсан. Тэг спорт бол ер нь бол тухайн үед бол хангалттай төвшөнд бол одоо мэдлийн хувьд бол хангалттай байсан бах. Зүгээр залуучуудад итгэх тэг боломж олгох гэдэг бол өөрөө яг бизнесийн философи л тоо. Тэг тэр хөврийгээрээ бас нэг дуршаад үзье. Эхлээл яг бид чинь шууд топ спорт руу орохгүй л тэг. Эхлээ нэг эмэгтэйчүүдийн хөлбөмбөг рүү ороод тэг. Хүндийн өрвөлт рүү ороод яг ингээд нөгөө арай ингээд туршиж үзэж болох юм баг үзэгчтэй 2 дугаар суугаараа жишээ нь эхэлж гаргаад тэгэл 2-3 дугаар өдрөөсөө эхлүүлээл яг үндсэн спортууд руугаа ороод явсан. Тэг хичээлийнхаа хажуугаар 4 жил хийсэн юм. Тэг ерөөдөө би 2010 Тэгээ яг Лондоны Олимпиад дуусаад 13 оны 1 сар хүртэл UBS-д ажиллах боломж олдсон. Надад яг спортын өдөр тутмын мэдээ, өрөөний мэдээнд дээр ажиллах боломж олдсон. Тэгээд
яг үндсэндээ миний үүрэг бол гадаад орн болж байгаа спортын мэдээнүүдийг хүргэх, орчуулах үүрэг байсан. Тэг би өөрөө дуртай юм ээжсэн. Яаж яж байгаа л, яаж яж байгаа л цаг гаргадаг байсан. Хичээл хичнээн ихтэй байсан, өөр ямар зүйл хийх байсан спортоо хийж байгаа. Би өөрөө тэрийгээ гэхдээ тэргүүл би мэдээ бэлдээгүй байсан ч гэсэн л уншиж ирсэн, өөр юм болгож ирсэн зүйлээ хүмүүст хүрэх бол өөрөө их тийм гоё ажил байсан. Маш их зүйлийг сурсан. Оюутнууд ч ингээл оюутан болчихвол 1 2 дугаар курстээ хөлөө олж ийн, баг ангиа олж ийн, жигтэрч ийн гэл явдаг. Тэтэл оюутан байхаасаа л 1 дугаар курсээсээ эхлээл 4 жилийн хугацаанд ачаал аваад сурчихсан юм байна тийм ээ. Тий, яг л ер нь яг тийм одоо яг одоо миний өөрийн одоо онцлог гэдэг юм уу тийм аль болох л би ингэж дедлайнууд хугацаагаар шахуулж хийж гараасаа юм гаргадаг. Яг хэмэдэггүй энэ зөвхөн миний биш ер нь манай үеийнхний онцлогч байж магадгүй. Тэгэхтэй аль болох л би завгүй байж ийж тэр хэрээрээ илүү юм сурна хөгжинэл гэсэн л одоо сэтгэл зүйтэй байсан. Тэрээрээ би одоо банкын л яг хичээл зүг яг одоо UBS дээр ажиллаж байхдаа би сүүлийн 3 4 дугаар курстэй MobiCom-д ажиллаж ирсэн. Бас уу? Ахаад байна. Яг бизнесийн байгууллага яаж ажилладаг тийм яг ингээд засаглал ямар байдаг, үйл явц нь ямар байдаг вэ гэдэг бол би тэнд яг үнцэн ажилтан биш л дээ. Яг одоо хөгжүүлтийн B брэндийн хөгжүүлтийн баг гэж байсан. Тэгээд нэр ажиллахтаа сурсан, маш том байгууллагад ажиллах боломж олдсон. Тэгээд тэрээрээ ч гэсэн ингээд яг яаж өөрийгөө хөгжүүлж болохоор энэ бүхэл тэр боломжуудыг л алдахгүй л одоо авахыг л хичээж ирсэн л да. Өөрийгөө шахуул ер нь бас хүнийг шахах юм бол илүү бүтээмж гардаг юм байна гэдгийг бол мэдэрчихсэн л юм байна. Тийм тэгж хэлж болно. Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа өнгөрсөн онд олон нийтийн санал асуулгаар бизнес өрөг оны онцлог стартапаар нэрлэгдэж байсан Анри Today сайтын үүсгэн байгуулагчдын нэг ундралыг онцолж ярилцлаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Анри Today сайтын үүсгэн байгуулагчид Ганзориг Бацаяа нар ярилцлаа. Нөө эцсийн бүтээгтүүнийг хараад идэг гэдэг сая одоо Elon Musk-ийн хувьд ч гэдэг юм уу. Одоо бас залуучууд ингээл Android-ийн эцсийн бүтээгтүүнийг хараад байгаа хэл та яг тэр хүртээ ч юм уу. Эсвэл яг та бүхний хувьд өөр өөр их нь манай үзэгчдийн хамгийн сонсох дуртай асуулт өгтэй. Хамгийн их сорилт агуулсан ажил нь юу вэ? Хэдийгээр насан залуу байгаа ч гэсэн энэ хүртэлх хугацаанд хамгийн их сорилт агуулж ирсэн шүүсийн шахчихсан ажил нь юу вэ? Android гэдэг ихэд чинь бид нар чинь анх байгуулагдсан цагаас хойш үдийг хүртэл ер нь бол аюу олон шалгуурыг давж ийн л та одоо жишээ санхүүгийн хөвд ч байдг юм уу те бид нар чин одоо жишээлбэл анханасаа ингээд амар мөнгө олоод л эсвэл юу гэдэг чинь хөрөнгө оруулалттай хэлсэн газар бол биш шүү дээ те тэгэхээр цэвэр одоо бор зүрхээрээ зүтгэж байгаа бор зүрхээрээ зүтгэнэ гэдэг чинь тэгэл тэр чигтээ л ерөнхийдөө хэрэгшээл даваал хамтын ажиллагаа яах вэ гэвэл зохицуулж байгаа тэгэхээр одоо ч гэсэн ер нь бол анрид дээр дараа дараа чи амар олон юмнууд зарлцсан эн чин бас дахиад сорил болцсон л явж байгаа хөөхгүй яаж одоо яг амлсан зүйлээ биелүүлэх үү гэдэг. Тэгээд нэгэ бусад одоо миний хийж байгаа ажлууд ч гэдэм одоо Батуу Дижитал гэдэг компани байна тий. Тэр чинь нэгэд ихэд чинь л анх байгуулагдсан цагаас хойш 3 жил албан ёсоор 3 жил гараа явж байна. А тэгэл энэ хугацаанд чинь яг хамгийн юу гэдэг юм бол би татвар ярих айгүй дуртай. Татварт айгүй төвхтөө төвхгүй. Одоо юу гэдэг нөгөө манайх чинь хамгийн оргил үедээ 15 16 хүн байсан. Манайх яг нөгөө тийм creative agency гэж явдаг. Тэгээд 15 16 хүн гэдэг чинь цалин те. Тэрний татвар юу гингүүд дөнгөж стартап компанийн хувьд бол айгүйх дарамт болж ирдэг. Ер нь бол тэгэл Unreed-ийг яг хийжсэн. Unreed 9 сард нээлттэйсэн шүү дээ. Тэрний өмнөх 8 сард болохоор манай яг Батуу Дижитал цалинга яг ингээд тавьчаад би өөрөө данснаас оруулж бас тавьчаад тэгээд эх сард Unreed нэгтгэж чийдэг. Гэхдээ эх сард яадаг үлээ гэд явжсэн бохоо. Эх сард за бид нар яг энэ чигээр явах юм бол эх сард бол Батуу Дижитал байхгүй болсон байх юм байна. Аа одоо яадаг үлээ. Одоо жишээ нь тэгээд явжсэн яг 2015 оны 8 сард гэсэн үг байна. Тэгээд тэгэхээр чинь бас л ер нь бүх юм л сорил л доо ер нь бол тийм. Тэгээ яаж гайгүй гарсан дараагийн сар? Ер нь гээд том ажил орж ирсэн үү? Яг уу бүр ингээд нэлээд дээрээс хойш яригдчихсэн. Яг нэг хамтын ажиллагаа гэж ундаа ярьсан шүү дээ. Тэгэл аль болох хамтын ажиллагаануудыг үүсгэхийг хичээдэг. Аа тэгээд эцсийн үндөө бол яг тэр 9 сард бол хамтын ажиллагаа л бас аварсан л доо ер нь бол. Аха анхны номоо яаж орчуулж ирсэн бэ? Хэдэн настай да? Хэдгээр ангид а? Ямар номыг хэдийн хугацаанд орчуулж ирсэн бэ?
анхны ном Бенджамин Франклины миний намтар гэдэг ном байдаг. Яг өөрийнх нь бичсэн ном. Анх яагаад бичсэн бэ гэхээр 3 дугаар курст Америк явж нэг 3 сар ажил хийх завшаан гарсан. Тэгтээ ажил хийж байхдаа би хажуугийн номын дэлгүүрээс тэр яг Франклины намтрыг авч уншсан. Энэ чинь үнэхээр гайхалтай ном байсан. Тэгээд энийг ер нь гарах юмсан Монголд ихтэй орчуулцал байхтаа гэж бодож байсан. Тэгээд Монголдоо ирээд жоохон судалгаа хийсэн чинь ер нь орчуулагдаагүй байсан байлээ. Тэгээл ер нь энэ номыг ер нь хэрэв гараагүй бол гарах хэрэгтэй юм байна гэл. Тэгээл их сургуулаа төгсөөд ажилд орохгүйгээр нэг хэдэн сар суусан. Тэгээд тэр чинь 1700-ад оны үеийн ном болохоор бас үг хэлэг нь хуучирцсан. Тэгээд бас амаргүй л эсэл та хэдэн сар сууж байгаа л интернетээр нөгөө Америк хүмүүс рүү бичээл те. Нөгөө PayPal сайтуудаар дамжаал энэ юу гэж нэг хэлэхгүйгээр асуугаал тэгжээш нэг юм бичүүлж гаргаж ирсэн тий. Тэгээ одоо маш сэтгэл хангалуун байдаг. Америкт 3 сар ямар ажил хийж байсан бэ? 3 сар зочид буудалд цэвэрлэгч юм уу? Housekeeper тий. Одоо нөгөө оюутны хөтөлбөр байдаг шүү дээ. Нөгөө Америкт ажиллаулдаг. Тэрүүгээр 3 сар хар ажил хийсэн. Тий. Ямар байсан? Юу ойлгож авсан? Юу сурсан? Ажлын амтанд орсон шүү дээ. Ер нь бол хүн ингээд нөгөө хийж байгаа юм нь яг зөксөөр нь үнэлээд үнэлгээ сайтай байвал үнэхээр хүн амар ажилт юм байлээ. Өглөө босоод тэгэл хідэн өрөөгөө нөгөө цаг байдгүй учраас аль болох хурдан цэвэрлэгээд зүгээр л нөгөө зочд тол дотуура гүйчдэг байсан юм ерөөсөө. Ингээд өрөөнөөс өрөөний хооронд ямар сайндаа хин нүлээд тэнд байсан нэг Америк хүүхэн намайг Speedy Gonzales гэж нэрлээд тий амар хурдан гүйдэг гэж ерөөсөө. Нэг удаа би ингээд нөгөө өрөөгөө хурдан цэвэрлэж юмсан ингээд гүйж ягаад өрөөнд дотороор цэвэрлж байгаа. Тэгээд маш хурдтай эргэсэн байхгүй юу? Тэгсэн чинь тэр өрөө нөгөө бусад өрөөнүүдээс айгүй өөр зохион байгуулалттай байж тараад шкафны ирэм хөмөргөжсэн. Энэ хөмсгөө бүр задлаад тийм л хурдтай хүн байлаа. Тий. Ер нь тийм хурдтай хэв маяг авах ёстой байх юм шиг байна. Тэгээд яг юу сурсан бэ гэхээр яг үний ажлыг үнэхээр үнэлэх юм бол хүн үнэхээр ажилт юм байлээ. Үнэхээр зүтгэх юм байлээ гэдгийг ойлгосон. Тэгээд нөгөө өдөр нь үдээс хойш нөөртөө цаг гарах гал, чөлөө цаг гарах гал маш хурдан ажилладаг байсан. Ер нь их энэ амжилттай мундаг явж байгаа хүмүүс багасаа л их ажилласан байдаг. Та эд тэрч бас энэ давхцаж байгаа шүү дээ. Тэгээ одоо ундаг явж UPS-д ажилласан гэж Зак ажиллажсэн. Би ч 18 хөрөнгөөтэй компани байгуулна гэл 18 настайдаа хамгийн анх компани байгуулжсэн. Тийм. Гэхдээ тэр дундуур бол янз бүрийн зөндөө хийж лсэн л та. Би ч одоо цагийн ажил багш ижилээ. Цагийн багш ижилээ. Англины биш. Би тэг чинь бас нэг мультимедиа дизайн мэйн сайн цаадаг гэсэн юм аа. Тийм цагийн багш ижилээ. Өөрөө төгсөөгөө. Гэхдээ одоо ярихд жоох юу юм юу гэхээр өөрөө төгсөөгөө багта. Яг миний нэг хийсэн юм нэг сургуулийн дизайны багш тех таалагдахгүй юу? Тэгээд тэгснэ энийг манай хүүхдүүд зааж өгөөч. Чи их сургууль төгссөн мэт тегээ. Тэгэхээр би төгсөн гэлчихгүй юу? Тэгэхдээ би төгсөөг байх үедээ төгссөн гэж хэллээд ажилд ороо цагийн багш хийжсэн. Тэгээд бас одоо бодоход сонирхолтой. Ягаад гэхээр би чинь 5 өдрийн өглөө 2 пара хичээл орчоод өнгөтэй тэндээс гараа өөр хичээлд явдаг гэсэн үг. Тэгээ гих мэтлэн тэгэл марзан марцсан юмнууд л зөндөө хийжлээс. Харин ер нь ингэж багасаа л ажиллаж тийм нэг цагийн менежмент, цагийн одоо юм шахах, өөрөөсөө ямар юм хурд гардгийг бас эртээс л мэдрэх хэрэгтэй юм шиг байна тий. Яг миний хувьд бол би 2012 оны Лондон Олимпийн наадамд ажиллах боломж олдсон маань надад яг тэр өөртөө итгэлийг хамгийн их нэмэгдүүлсэн зүйл байсан болов уу гэж ойлгодог. Яг тэгэхээр оюутан байсан, UPS-д ажиллаж байсан тий. Тэр чинь яг одоо хүндрэлтний одоо хамгийн яг нэг дор нэг цаг дээр бүх хүмүүсийг л нэгтгэж байгаа хамгийн том наадам. Тэн дээр би одоо яг зөвхөн Монголын төдийг яг одоо тухайн тэр жил ажилласан бүсэлгүйч хамгийн залуу сэтгүүлч нь байсан. Тэгээд би яг мэрэгжлийн хүн биш өөрөө. Тэ яг туршлага бол хамаагүй дутмаг байсан. А тэгтээ яг тэрэн дээр ажиллаад одоо юу гэдэг нь яг тэнд дэлхийн топ тамирчдаас одоо Саксны Америкийн мөрөөдлийн шгшөө гэвэл одоо Кевин Дюрант, Рассел Вестбрук, Энтони Дэвис юу гэдэг нь теннисчд гингүүд Энди Мюррей тэ Новак Джокович гэхэл яг бүх томчуудтай шууд ингэж нүүр тулгараад тэдраас өөрийнхөө асууй гэсэн асуултаа асуугаад тэрийгэ мэдээлээд Монгол руугаа хүргээд тэгж явах нь өөрөө надад эхэндээ бол маш хүнд тийм
одоо яаж ард нь гарандаа л гэдэг чи ядчихад 3-7 хоног үргэлжилж байгаа надам шүү дээ. Ард нь хад бол маш том гэрхт аваа юм шиг санагдчихсэн. Яг үннийг хэлэхэд а гэтээ эсэргээрээ нөгөө байгууллага надад маш их ихтгэл өгөөд ажиллах боломжтой юм байна гэж хараад явуулчихсан байдаг. Одоо буцах зам байхгүй, буцах билет маань бүр хойшоо тавигдсан байдаг тий. Тэр ажиллахаас өр аргагүй. Чи бас бид нар ч яг тухайн жил нөгөө телевизийн нэрээр биш MGL гэдэг нэгдсэн нэрээр явж гаргаж ирсэн. Бүх телевизүүд нөгөө спортын төрлүүдэд хувааж сугалж гаргаад хувааж гаргаж ирсэн үед бид нар телевизийн нэр биш Монгол улсын нэр гарч ирсэн гэдэг утгаараа яаж л гарч ирж байгаа тамирчнаас нэг зөв асуулт асуух хэрэгтэй юм байна гэдэг л тий. Одоо хүртэл маш тулгамдсан манай ялангуяа манай спортын төвчтэй маш тулгамдсан байгаа асуулт зөв асуулт асуух хэрэгтэй юм гэдэг л өөрийгөө бэлдээ шүн суугаал маргааш гарч ирэх тэр тамирчнаас би юу асууж болох уу гэдгийг хайж явах жишээтэй тий. Имон надад яг окей чи өөрийгөө олон улсын хэмжээнд сорьж болох юм байна. Үзэж болох юм байна. Чиний одоо ядаж л англи хэлний чинь төвшин энэ хэмжээнд байгаа юм байна. Болох юм байна тий. Дахиад ихтэй сайжруулах хэрэгтэй ч гэсэн одоогийнхоо төвшин дээр чи ийм юмнуудыг хийж болох юм байна гэдэг тэр итгэлийг төрүүлсэн. Тэгээ маш урам зориг өгсөн. Үйл явдал болсон л доо. Аа бүхэл бүтэн ийм том телевиз одоо оюутан дөрөвдөр курсээ оюутан хүүхдээ тийм ээ харцсангуй залуу штэ насны хувьд тийм ээ тэгээд за мэрэгжлийн бус гэдэг нүдээр ч харж болно. Тэр олимп сурвалжлах эрхийг яаж олгож ирсэн бол хариуцлагыг яаж өгч ирсэн бол сайн ажилтдаг байсан болоо магадгүй хилэн даваа тал болж ирсэн үү? Одоо тэнд одоо хоёр спорт зүтгэжтэй байсан болохоор явсан байх магадгүй. А тэгтээ яг хуу мэдээж яг миний яг оюутан байх үедээ бол би миний хамгийн гол өрсөлдөх даваа тал бол хил байсан. Тэг би яг хилээрээ яг бүх одоо яг сул талуудаа нөхөж одоо яг тэр зайг багсгах нэг улам илүү урагшлах тэр боломжийг бүрдүүлэх хичээдэг байсан. А түүнээс гадна бас илүү санаачлагтай ажилладаг байсан баг. Тэгээ яг миний одоо яг хаанч очиод хамгийн түрүүнд одоо өөрөөсөө шаарддаг эсвэл бусдаас хүсдэг зүйл бол яг тэр санаачлагтай байдал. Тэгээ яг энийг болохгүй байгаа юм тэ яг л санал ингээл нийлээл за гэж цаг нөхцөөгөө өнгөрөөх хэлсээ илүүтэй нэг яаж сайжруулж болох уу? Яаж бүтээлчээр хийх вэ? Яаж илүү бүтээлч болгож болох уу гэдэг дээр л илүү анхаарлаа хандуулаад одоо яа тийм зүгээр л энгийн нэг уламжлалт байдаг нэг юм одоо камерны тавилтыг нэг энэ талаас нь харуулчихвал нэг энэ шиг болгочихвол эсвэл доотлон урсж байгаа титр дээр нэг ийм юм нэмчихвэл ингэчүүл яадаг гэдэг дээр нэг зарим хүмүүс их зовоосон баг. А тэгтээ ямар ч байсан л зүгээр суухгүйгээр яг зүгээр байхгүйгээр ийм нэвтрүүлэг байлгоо юм байна. Ийм контент байвал ингэж орчуулж болох юм байна. Олимпиктэр бид нэр ингэж ажиллаж болох юм байна. Энэ талаас нь харуулвал гоё юм байна гэл энэ бүтэн жилийн өмнөөс эхлүүлээд олимпикт бэлдсэн л те манай телевиз. Дүр яг 11 онд нь Лондон яваал бүх нөгөө тэмцээн уралдаан болох цэнгэлтгүүдээр нь очивол энэ хоёрын хооронд ингэж болох юм байна. Энд байрлал илүү дээр юм байна гэдэг дээр бас жоохон судлах гэж оролцсон. Тэр маань ч гэсэн бас үр өгөөж өгсөн баг гэж боддог. Тэр ч гэсэн өөрөө тодорхой хэмжээнд нөлөөлсөн баг. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүлэлээс эхлэх. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Ази Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хилцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих, амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Хил бол харилцаа юм. Дэлхийн даяарчлагын хэрэгэд бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа. Харин та англи хэл бол дэлхийн нийтэд холбогдох бидний гарц гэдгээр сонирхол нэгнээ гэж үзэж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян Jet School of English. Үл ойлгох эртэл усахыг боддог. Орой ойлгох эрт болохыг унтахыг хүсэж байгаа. Өглөө нэг 7 цагийн үед босно. Орой 12 нэг Google календар ашиглаж байна. Android-ийн үед Trello, Slack ашигладаг. Deadline шахагдах. Заавал хийх, чинь дуусгах ёстой хугацааг зоож, тэрийгээрээ өөртөө дарамтөх. Хамгийн сүүлд спортын байгууллагын менежментийг сайжруулах, спортын салбарт ажиллах, ажилтнуудыг чадварчлах хэлбэрт хамрагдсан. Швейцарийн Лозан хотод болсон. Айл бол гэртэй байхыг хичээдэг. Гэхдээ 7 хоног болгон хөлбөмбөг тоглодог. Одоо бол зал авч байгаа. 100 бол гадаа тоглоно. Өө урлагийн хөгжим дуртай. Хөгжим маш их сонсон. Амьд хөгжим сонирхдаг. Дуртай хамтлагуудтай улам тавина. Би маш олон ментортой. Шинэ Монгол сургуулийн ганц зэрэг сүүгийн гамтлаг гээл банк суралцаж үлгэр дуурайл авдаг. Олон мөндөг хүмүүс бий. Өндөрлөлтөө сансрын аялалтад гарахыг хүсэж байна. Элон Маск ахмаан бодтой болгочих واخа.
Тэгээ энэ жилдээ эрүүл зөв хооллолтог, цагтаа хооллолтог, чанартай хооллолтог болох зорилготой байгаа. Маш олон видео үзэхээр зэгч байгаа, үзэж байгаа. Тэгээ ер нь бол тэгээ энэ жил бол Хятад хэл сурах гэж хэлэх бодод байгаа. Нэвтрүүлгийн ерөнхийвэн тэтгэгч худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Jet Англи хэлний сургууль. Тэр өнөөдрийг хүртэлх хугацаанд аль ч ажил дээр нь тийм ээ сайт дээр нь ч тэр телевизэд ажиллаж байгаа хугацаанд нь ч тэр хэл давуу тал нь болж исэн юм байна. Хэлийг яаж аах? Англи хэлийг яаж сурч исэн бэ? Өө тэгэл ян зүрээл үтсэн дээ. Одоо яг л хэдэн настаас эхэлсэн? Бүгдээрээ л яг би бол яг л нөгөө улсын сургуулийн дунд сургууль 5 дугаар ангиас л хэл үздэг тий. А тэгтээ манай гэр бүлийнхэн яг л заавал чи хэлтэй болох хэрэгтэй гэж энэ тэнд байнгал явуулдаг байсан. Би сургуулийн төвүүдэд ч нэлээ явсан. Өөрөө ч одоо хөрхий зурагт үзэл сурах гэж их оролцсон. Тэгээд яг хамгийн сүүлд яг 10-11 дугаар ангитай би нэг багш дээр одоо нэлээн тийм одоо нэг гэдэг юм одоо цөөн оюутантай тийм ингэж нэг тийм орчин сурах гэж сурсан. Тэгэхээр тэр маань бол надад яг миний нэг сурах арга барилаа олоход их нөлөөлсөн гэж боддог. Тэр маань болохоор зүгээр ингээд дүрм уламжлалт байдлаар дүрм заагаал ном сурах чиг үзээд байхаас илүүтэй үг цээжлүүлж яг үгэн дээр суурилж нөгөө текст уншдаг. Текстээсээ дүрмээ ойлгодог. Дүрмээсээ өгүүлбэрийн бүтцээ хараад өгүүлбэрээрээ юм бичдэг болгодог. Нэг тийм арга барилаасэн л таа. Тэгээг тэр үг цээжлдэг болсон нь бол яг нэлээ хурцсан байх гэж бодож байна. Тэгээд яг л дотоод юм бүтээгдэхүүн. Яг л англи хэлээ бол яг л эндээ өөрөө хийжэлсэн. Тийм яг л олон багш нарын гар дэмдсэн. Тэ. Тухайг хэдэн үг цээжлэх өдөрт тэгж шахаж байгаа. Оо тэр чи одоо яг нэг өдөрт л баг нэг үсгийн үгнүүдийг бид үздэг байсан. Тэр яг хойшоо 7, доошоо 3 гэх нийт 21 удаа тэр үгээ бичдэг. Нийт 3 удаа дууддаг. Тэгээ дуудлага алдахгүй. Дээрэс нь алдаж бичихгүй болгодог. Тийм арга барил байсан л та өдөрт лам мэдгүй одоо 50-60 үг бол хамгийн багадаа бол бид тэр цээжилдэг байсан. Тэгээ одоо ингээд бичих чинь өөрөө бас их үр дүнтэй юм байна лээ. Тийм. Одоо яг ингээд одоо би ингээд бүр бараг 5-6 жилийн дараа тэн дээр үс сурсан үг анх удаага би киноноос тийм сонсож байгаа байхгүй. Тэгж хэрэглэхэрэггүй хүртэл хэвчээ хэрэглэгдэж байгаагүй тий. Одоо camouflage гэж би англи хэлтэн camouflage гэх нэг өнгөлөнд алдалт гэсэн үг л дээ. Дайн дээр нөгөө цэргүүд чинь шавар маварт ороод дээрээсээ мод цод толгой дээрээ тавьчихдаг тий. Тэр үгийг харчингууд надад шууд camouflage гээл тий. Дээдлийнх нь хоёр үг, доотлийнх нь хоёр үгтэй хамт шууд нүдэнд харагдчих чишээ тий. Тэр ингээд тэр арга барилаа олсон нь бол миний их үр дүнтэй яг ингээд аливаа юу ч зөвхөн хэл хэлтгүү. Бусад юм нэг ч гэсэн сурахад амар юм. Хурцсан тийм түлхэц болсон юм болсон байх. Тэгээд би өөрөө яг ингэж их цээжилч юм, сэжилт сурдаг хүн л тээ. За 5 жилийн дараах, 3-аас магадгүй 3-аас 5 жилийн дараах Анрид хаана ямар байдалтай хүрчихсэн байх уу? А магадгүй уундагийн бас 3-аас 5 жилийн дараах хой хүнийх нь алсын хараа нь юу вэ? Тэг Анридийн хувьд анханасаа бидний оо гол алсын хараа бол тээ дэлхийн хэмжээнд хүлэн зөвшөөрөгдсөн медиа компани болох л гэсэн зорилготой. А тэгэхээр бид нар анханасаа Анридцэг имэн гэдэг нэр аваагүй. Анрид today гэдэг нэртэй. Энд чи үгс өгөхөөр бидний яг тэр нэг амбицийг л илэрхийлж байгаа нэг жижигхэн дохой гэж ойлгож байгаа. Бидний хувьд өөрсдийн тогтсон хэм маяг, контентын бодлого онцлог нь байна. Энэ маань өөрөө ч гэсэн бас олон улсад бол нэлийн тодорхой хэмжээнд бол хүлэн зөвшөөрөгдөд явж байгаа. Би яг энэ Rederal одоо дэлхийн дисгийн форум Давусын чуулганд оролцсон. Маш олон хөтөлбөрүүдэд манай залуучууд оролцож, сонгогдож, үнэлэгдэж байна. А тэгэхээр бид нэгийг өөр зах зээл дээр өөр хил дээр яаж нотогшуулж болох уу? Яаж тухайн зах зээл дээр нь хэлбэрийг нь олоод зөв хамтрагчтайгаар ивлүүлж болох уу гэдгийг л анхаарч байгаа. Тэгэхээр бид 3-аас 5 жилийн дараа яг энэ зорилгодоо нэг алхам ойртчихсан байна гэж л бодож байна. За баярлалаа. Сонирхолтой гоё түүхүүд ярьлаа. Манай залуучуудад бас их өгөөжтэй байх. Аа манай нэвтрүүлэг селфи хийгээд дуусдаг байгаа. За. Селфи нь орно. Нэвтрүүлэг.